Тэгээд дагаж мөрдөхүүлүүдийг ингээд хилцүүлгээ дараа хойшлуулж чинь зөв үлдээ салдагтай байна. Тэгэхээр ингмэр байна. Одоо магад чи олон хуйлтаа болцсон шүү дээ. Тэгээд энэ чинь шинжсэн хариулга. Тийм үс энэ их олон өөрчлөлт гарсан байж байгаа. А зарим нь агуулгын өөрчлөлттэй зарчмын өөрчлөлт салдуудаа бид хуйлуудаа хийсэн баг. Гэтэл техникийн чанартай зохицуулалттай ишлэмжлэл хийсэн тийм үс дээ. Өнгөстэй холбоотсон юмудаа шүүрдэх хэрэгтэй байна. Сайн сонгуулийн хувьд гарахад одоо дахиад 8 хуйлын зайшгүй өөрчлөлт орох шаардлага гарцсан. Агуулгын биш нөөц яг техникийн чанартай өгч гэж. Тэгэхээр энэ дээр одоо хамгийн газар нь онцоо ажиллаа чи. Гэж хэлмээр дээр нь нэмлээ цааштай Монголыг програм туулмаар авах юм. Гэж хүн бүгд ингэ шүүхэд хэцүү байгаа шүү дээ. Тэгэхээр тий энэ хуулийн энэ заалт өөрчлөхөд бүгд холбоотой зүйл гарч идэг. Тэр програмд дэлхийд тахад байдаг байхад манай хамгийн газар дээр засгийн газар дээр байхгүй. Тэрийг нэг хийгээд аваад хэлэх гэсэн. Тэгвэл хуул хайчих гэж